ийм цөөн хүн хамт орон гэхэд харьцангуй өрсөлдөө ихтэй салбар л да. Амжилттай гоё харагдаад гоё карьер хөгөөд амжилттай дүр сайн ажиллаад байгаа юм шиг мөртөө ар гэртээ одоо Улаанбаатарын уншигчны илүү уншаа хөдөөнийх нь дутуу уншаад байгаа юм биш. Хөдөө тусмаа илүү их ном авдаг зөв ёс суртахуунтай хүмүүжлтэй ийм залуучууд хүүхдүүдийг бид нэр бэлтгэт нь хувийн нэрээр оруулж чадах юм бол 2021 оны эхний зочноор мөнхийн өсөг группийг үүсгэн байгуулагч дипломатч хатагтай Батмөнхийн Батцэг оролцож байна. Инээмсэглэл, инэрэл, зөв дадал, шин юм хөгжлийн подкаст